Ultrabook, inspired by Intel. Unicorns, zebras, you're in your underwear, in space. This is the perfect project for you right now. Where are you going? We all have our hidden passions. For Megan Fox, this is a passion for marine life. That's why we designed the new Acer Aspire S7 Ultrabook so Megan could follow her dream and talk to dolphins. That would enable us to start to hear dolphins in an entirely new way. Brilliant. You're brilliant. Hi, everybody. Oh, welcome. And this is Xenia. Hi. How's it going? Try increasing the high frequency by 10%. Are the microphones in position? Egg. Oh, yeah. No, this is Fish. I don't know what this one is either. She stopped close to him. Her hands rose and dropped on his shoulder. Okay, should we try this again? Let's go. Xenia? Let me just adjust this. Hello? Hello, Megan. Don't I get a hug? Өнгөрсөн зуунд хүн төрөлхтний амьдрал техник технологийн ололт амжилтын тусламжтайгаар өмнө хэзээ ч хүрч байгаагүй өндөрлөгт хүрсэн. Энэ бүх дэвшил бидний өдөр тутмын амьдралд гүн туслалцаа үлдээн, хувийн амьдрал болон ажил хэргийн хэрэгцээ шаардлагаа өндөр бүтээмж, үр ашигтайгаар хялбархан шийдэхэд тусалж байгаа билээ. Ялангуяа компьютер та бидний амьдралын салшгүй нэгэн хэсэг болжээ. Тэгвэл та бүхэн орчин үеийн амьдралыг огт компьютер байхгүйгээр төсөөлөөд үз дээ. Харин одоо эсрэгээр нь техник технологийн өндөр хөгжил бидэнд илүү их боломж бололцоог олгох шинэ нэрийн үеийг төсөөлөөд үз дээ. Яг л бидний үздэг шинжлэх ухааны уран зөгнөлт кинонууд дээр гардаг шиг та хурууныхаа үзүүрийн хөдөлгөөнөөр л юмс үзэгдлийг гарынхаа доор байгаа юм шиг хөдөлгөөд л. Тэгвэл энэ шинэ эрин үеийн эхлэл болж компьютер технологийн ашиг тус ид шидийг бидэнд улам илүү нээн ашиглах боломжийг олгох энэ шинэ үеийн хамгийн шилдэг үйлдлийн систем буюу энгийнээр хэлбэл компьютерийн оюун ухаан монголчууд бидний хэрэгцээнд зориулагдан ирлээ. Энэ бол дэлхийн хамгийн шилдэг програм хангамж бүтээгч Microsoft-ийн бүтээл болох Windows 8 үйлдлийн систем юм. Орчин үеийн хүний амьдралын салшгүй хэсэг болсон энэхүү компьютер хэмээх зүйлийг хүнтэй харьцуулан үзвэл бидний сайн мэддэг процессор гэдэг эд анги нь компьютерийн уураг тархины үүргийг гүйцэтгэдэг. Харин одоо бидний танилцуулах гэж буй энэхүү Windows 8 хэмээх үйлдлийн системийг бид компьютерийн ухамсарт оюун ухаан, харилцаа холбооны чадвар болон зан төлөвийг нь тодорхойлох амин сүнс нь гэж ойлгож болно. Тэгэхээр энэхүү Windows 8 үйлдлийн систем нь бидэнд өмнөх үеийн болон бусад бүх үйлдлийн системүүдээс юугаараа илүү их ашиг тусыг өгч мөн компьютерийн хөгжлийг хэрхэн яаж цоо шинэ шатанд гаргаж байгаа юм бэ? Энэхүү үйлдлийн системийг суулгаснаар компьютерүүд маш хурдан асах чадвартай болсон. Унтраастай байдлаас асах дундаж хурд ердөө 10 секунд байдаг. Энэ нь цаг хугацаатай уралдаж явдаг хүмүүст алтан цагийн өмнөх үнэтэй боломжийг олгодог. Үүнээс гадна компьютер асахыг удаан хүлээгээд суухад төрдөг мэдрэмжинд дуртай хүн огтхон ч байхгүй. Тиймээс хурдан асдаг компьютер хэнд ч гэсэн сайхан мэдрэмжийг төрүүлэх нь тодорхой. Мөн энэхүү үйлдлийн систем маань өмнөх үеийн Windows XP, Windows Vista, Windows 7 зэрэг үйлдлийн системүүдээс харьцангуй хэрэглэхэд хялбар болсон. За, өмнөх үйлдлийн системүүдийн сул талуудыг засч хэрэгсэлд олон үйлдэл хийх тэр шатлалыг нь багасгаж өгснөөрөө онцлог давуу талтай. Ер нь бол өмнө компьютер огт хэрэглэж байгаагүй хүн ч маш хялбархан ашиглаж болохоор бүтээгдсэн. Бид өмнө нь компьютер дотроо байгаа хүссэн програм аппликейшнийг гаргаж ирэхийн тулд заавал Start цэс рүү ороод олон сонголтууд дундаас сонгон олон үйлдэл хийдэг байсан. Харин Windows 8 дээр та энэхүү цаг үрсэн үйлдлүүдийг хийлгүүгээр шууд хүссэн зүйлээ олон ачааллах боломжтой болсон. Мөн та Windows 8 үйлдлийн системийн тусламжтайгаар дэлгэцээ хоёр хуваан, хоёр өөр програмыг нэгэн зэрэг ажиллуулах боломжтой болж байна. Энэ нь зэрэг олон ажил амжуулдаг хүмүүсийн ажлыг үнэхээр хөнгөвчилж өгөх сайн шийдэл болж чадсан. Маш их өөрчлөгдсөн үйлдлийн системийг хараад танд мэдээж дасахад хэцүү санагдаж магадгүй. Тэгвэл та үүнээс огтхон ч айх хэрэггүй. Яг л өмнөх үеийн Windows 7 үйлдлийн системийг санагдуулан desktop 3 дугаар та ганцхан 20 минут дотор ганцхан кноп дараад шилжиж ороод ажиллах боломжтой. Тэрэн дээрээ та Windows 8 үйлдлийн систем дээр дасах хүртлээ дасгал сургуулилт хийж болно. Бас нэг гайхалтай давуу тал байгаа. Энэ бол энэхүү үйлдлийн системийг та өөрийн USB болон бусад зөөврийн хард дээр хуулж аваад мөн түүн дээрээсээ шууд ачаалах боломжтой болж байгаа. Энэ бол урд нь өөр ямар ч үйлдлийн системд байгаагүй гайхамшигтай давуу тал. Өмнө нь та өөрийн компьютерийн нууцлалыг заавал янз бүрийн үг эсвэл тоогоор кодлож хийдэг байсан. Тэгээ энэ нь нууц үгээ мартах, нууц үгээ хийхэд ядаргаатай зэрэг олон сул талыг дагуулдаг байсан. Харин Windows 8 үүнийг маш хялбархан, хөгжилтэй байдлаар шийдэх боломжийг танд олгож байна. Та зургийн нууцлалыг ашиглан өөрийн компьютерийг хамгаалж болох боломжтой болсон. Түүнчлэн та энэхүү үйлдлийн системийг зөөврийн компьютер, ширээний компьютер, мөн таблет компьютерийн алин дээр нь ч ашиглах боломжтой. Хамгийн жижиг хэрэгсэл болох гар утсан дээр ч гэсэн ашиглах боломжтой. Ингэснээрээ та бүх хэрэгслүүд маань ижилхэн програмтай болсноор та файл солилцоход ямар ч асуудалгүй шинэ програм, нэмэлт програм суулгах шаардлагагүй болж байгаа гэсэн үг. Мөн аюулгүй байдлын хувьд ч гэсэн та нэмэлт антивирус суулгах шаардлага ерөөсөө гарахгүй. Microsoft танд үнэ төлбөргүйгээр хамгийн найдвартай антивирусны програмыг давхар танд суурилуулж өгч байгаа. Та бүгдэд танилцуулсан Windows 8 үйлдлийн систем бол компьютерийн хөгжил хувьсгалыг шинэ шатанд гаргаж буй шилдэг програм хангамжийн бүтээл билээ. Тэгвэл нэг асуулт гарч ирж байна. Энэхүү програм хангамжийн бүтээлд тэнцэж тохирох техникийн хангамжийн бүтээгдэхүүн буюу компьютерийг бид хаанаас олж авах вэ? Ямар брэнд бидэнд энэхүү гайхалтай Windows 8 үйлдлийн системийг бүх хүчин чадалд нь тултал ашиглах тэр эрх чөлөөг хамгийн олон сонголттойгоор олгож чадах вэ? Acer компани 1976 онд байгуулагдсан. Бидний гол зорилгоудын нэг бол хүн технологи хоёрын хооронд хаалтыг эвдэх юм. Иймээс бидэнд хамгийн их таалагддаг зүйл бол хүмүүсийг энэ хаалт хязгаараас аль болох хол байлгаж чадаж байгаа явдал юм. Acer бол одоо үеийн шилдэг IT компьютер үйлдвэрлэгчдийн нэг. Өнгөрсөн 30 жилийн турш бид өөрсдийн мэдээлэл технологийн бүтээгдэхүүнүүдээ олон улсад хүргэсэн. Ингэснээр бид мэдээлэл технологийг аль ч улсад, тэр дундаа өндөр ууланд байрлах хөрш Монгол улсад ер нь хаа ч бай гэсэн та мэдээлэл технологийг хүргэж өгч байгаа бүх зүйлийг олж авч чадна. Acer компьютер маркетингийн ертөнцөд бас тэргүүлэх байрыг эзэлж байгаа. Олон оронд, ялангуяа Ази Номхон далайн орнуудад бид тэргүүлдэг. Жишээ нь Австрали, Тайланд, Малайз, Индонез, Сингапур гэх орнуудад бид эхний гурван байрны нэгдүгээр байранд ордог. Бидний зах зээл их өндөр байр суурьтай. Ихэнх улсад бид өөрсдийн зах зээлд сэтгэл хангалуун байдаг. Үүнээс гадна бид Европын зах зээлд бас маш өндөр байр суурийг эзэлдэг. Мөн түүнчлэн Америкийн нэгдсэн улс, Хятад улс болон Ази Номхон далайн орнуудад бас өндөр байр суурийг эзэлдэг. Бид эдгээр орнуудын зах зээлд шилдэг тоглогч болохын тулд өөрсдийн байр суурийг сайжруулах үүднээс завсралтгүй ажиллаж ирсэн. Мөн Acer Монголд ч гэсэн тэргүүлэх байранд байгаа гэдэгт бид итгэж байгаа. Тиймээс бидний хамтрагч BSP компанитай цаашид хамтран ажиллаж өөрсдийн хэрэглэгчдэд тэдний хүсэл хэрэгцээг хангаж бидний хүргэж байгаа бүтээгдэхүүн хэрэглэгчдэд үнэхээр таалагдаж байгаа эсэхийг олж мэдэх явдал юм. 10 дугаар сарын 26-нд Microsoft өөрийн Windows 8 үйлдлийн системийн нээлтийг хийсэн. Яг энэ өдөр бид өөрсдийн хамгийн сүүлийн үеийн Windows 8 зориулсан бүтээгдэхүүнүүдийг гаргасан. Энэ дунд Acer Aspire S7, Acer Aspire M5, W700, Acer Aspire 7600U гэх бүтээгдэхүүнүүд орно. Windows 8-ийн бүтээгдэхүүнүүд юугаараа онцлог вэ? Яагаад бид хамаг анхаарлаа үүнд төвлөрүүлж бас бүх нөөцөө ашиглаж байгаа вэ? Зөөврийн компьютер болон таблет компьютер хоёрын ялгаа юунд оршдог вэ гэхээр та таблет компьютер ашигласнаар төрөл бүрийн програмуудын тусламжтайгаар өөрийн гэрээсээ хол байх үедээ ч хүртэл заавал илүү дутуу төхөөрөмж нэмэлт холболтгүйгээр та зөвхөн таны таблетэд байгаа програмуудаар оффист хэрэгтэй бүх зүйлээ хийж чадна. Харин Windows 8 үйлдлийн систем нь танд энэ touch системийн үйлүүдийг хийхэд төгс зогсож ажиллах цоо шинэ систем юм. Та хаа ч байсан өөрийн гэрийн компьютераа наашаа цаашаа зөөх шаардлагагүйгээр өөрийн touch screen дээр бүгдийг хийх боломжтой. Мөн урд нь хийсэн тохируулгаа дахин давтан хийх ямар ч шаардлагагүй. Хэрэв та урд нь зөөврийн төхөөрөмжөндөө нэг програм, Офисын компьютертээ бас нэг програм тус тус суулгах шаардлагатай байсан бол одоо Windows 8 дээр тэгэх шаардлагагүй. Энд нэг төхөөрөмжөнд бүх програм аппликейшнгүүд багтсан байгаа. Иймээс Acer нь Windows 8-ийн бүтээгдэхүүнүүдийг бүтээгч, дэлхийн тэргүүлэгч компаниудын нэг болоод зогсохгүй. Бид хэрэглэгчдэд зориулаад зөвхөн Windows 8 зориулан бүтээгдсэн бүтээгдэхүүнүүдийг маш өргөн сонголттойгоор гаргаж байгаа. Acer брэнд нь компьютер үйлдвэрлэл тэр дундаа ультра нимгэн зөөврийн компьютер үйлдвэрлэх тал дээр өөрийн байр суурийг эзлээд байгаа. Ингэхдээ компьютерийн хүчин чадал, ашиглалтын давуу талуудыг үзэмж төгс байдалтай хамгийн сайн хослуулж чадж байгаа. Та бүгдэд бид Acer Aspire S7 хэмээх зөөрийн компьютерийн ертөнцөд гоо үзэмж, загвар дизайны хувьд давтагдашгүй бүтээл болж чадсан нэгэн шинэ компьютерийг бахархалтайгаар танилцуулж байна. Энэхүү компьютер маань дэлхийн кино урлаг сонирхчдын дунд өөрийн гоо сайхнаараа бишрэгдсэн алдарт жүжигчин Megan Fox-ийн хайртай компьютер болоод зогсолтгүй. Түүний хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд нь орлуулшгүй хамтрагч нь болж байгаа билээ. Ultrabook, inspired by Intel. Unicorns, zebras, you're in your underwear, in space. This is the perfect project for you right now. Where are you going? We all have our hidden passions. For Megan Fox, this is a passion for marine life. That's why we designed the new Acer Aspire S7 Ultrabook so Megan could follow her dream and talk to dolphins. That would enable us to start to hear dolphins in an entirely new way. Brilliant. You're brilliant. Hi, everybody. Oh, welcome. And this is Xenia. Hi. How's it going? Try increasing the high frequency by 10%. Are the microphones in position? Egg. Oh, yeah. No, this is Fish. I don't know what this one is either. She stopped close to him. Her hands rose and dropped on his shoulder. Okay, should we try this again? Let's go. Xenia? Let me just adjust this. Hello? Hello, Megan. Don't I get a hug? Acer Aspire S7 компьютер нь зөвхөн төгс төгөлдөр гадаад үзэмжээс гадна хамгийн шилдэг техникийн шийдлүүдийг өөртөө агуулсан маш бат бөх материалаар хийгснээрээ онцлогтой. Уг компьютер нь гадуураа өндөр нягтаршилтай, бат бөх боловч маш хөнгөн, хөнгөн цагаан гадаргуугаар бүрэгдсэн. Түүнчлэн touch screen буюу 13-ны мэдрэгч дэлгэцтэй. Үүний тусламжтайгаар та уг компьютер дээр заавал хулгана болон гарыг ашиглалгүйгээр хүссэн үйлдэлээ хийх боломжтой болж байгаа гэсэн үг юм. Мөн энэхүү 13-ны даралтын мэдрэгчтэй дэлгэц нь хамгийн бат бөх хоёр дахь үеийн Gorilla хэмээх шилээр хийгснээрээ онцлог. Энэхүү шилэн дэлгэц маань хагарах, зурагдах зэрэг бүх төрлийн гэмтлүүдээс бүрэн найдвартай хамгаалагдсан. Хүчин чадал бол компьютерийн хувьд маш чухал хэсэг. Энэхүү компьютерийг хийхэд Acer брендийн инженерүүд хүчин чадал дээр нь ч онцгой анхаарал хандуулахаа мартаагүй юм. Мөн уг компьютер өөрөө орчны гэрлийг мэдрэн автоматар гарыг гэрэлтүүлэх чадвартай. Үүнийг та нэг л удаа хэрэглээд үз. Танд таалагдана гэдэгт би 200% итгэлтэй. Та бүгдэд танилцуулах дараагийн компьютер бол мөн л шинэ төрлийн ультра нимгэн зөөврийн компьютер болох Acer Aspire M5. Энэ загвар нь бусад ультра нимгэн зөөврийн компьютерүүдийн гол сул тал болох оптик диск уншигчгүй байсныг эвдэн өөр дээрээ суурилсан диск уншигчтай болсон явдал юм. Мөн өөр дээрээ суурилсан график карттай учир танд хүссэн киногоо өндөр дүрсний нягтаршилтайгаар үзэж мөн хүссэн тоглоомоо тоглох боломжийг олгож байна. Түүнчлэн энэхүү компьютер танд энгийн компьютеруудаас дөрөв дахин хурдтайгаар интернетэд холбогдох боломжийг олгож байна. Acer Aspire M5 загвар нь өмнө танилцуулсан S7 загварын адилаар 13 мэдэрдэг. Хоёр дахь үеийн Gorilla Multi Touch дэлгэцтэй. Та энэхүү гайхалтай хүчин чадалтай компьютерийг хэрэглэснээр жинхэнэ компьютерийн ид шид гэж юу юм? Мөн Windows 8-ын орчинд компьютерийн програмыг яаж дээд зэргийн хэмжээнд ашиглаж болохыг та мэдрэх боломжтой. Acer брендийн инженерүүд Windows 8 үйлдлийн системийг зөвхөн зөөврийн компьютерүүдтэй хослуулаад зогссонгүй. Мөн таблет компьютеруудаа ч гэсэн хослуулж өгсөн. Ингэснээрээ таблет сонирхогч бүх хүмүүст гайхалтай том бэлэг болж чадсан юм. Тэгэхээр дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол шинэ үеийн Acer Iconia W700 хэмээх таблет компьютер. Windows 8 үйлдлийн системтэй энэхүү таблет компьютер дээр та бусад брендийн таблеттай харьцуулшгүй шилдэг мэдрэмжийг мэдрэх боломжтой. Microsoft корпорац өөрийн түүхэндээ компьютерийн хамгийн шилдэг үйлдлийн системийг бүтээсээр ирсэн шилдэг туршлага дээр үндэслэн таблет компьютерийн хамгийн тохиромжтой шийдлүүдийг Windows 8 хэмээх энэхүү үйлдлийн систем дээр суурилуулж өгсөн. Энэхүү үйлдлийн системийг бүрэн хүчин чадлаар нь хамгийн өндөр бүтээмжтэйгээр ашиглах боломжийг зөвхөн Acer брендийн энэхүү Iconia W700 хэмээх компьютер танд олгож чадна. Жишээ нь та энэхүү таблетыг өөрийнх нь зориултын суурин дээр байрлуулад. Windows-ны амийнхаа desktop горимыг ажиллуулан яг л ширээний компьютер дээр ажиллаж байгаа юм шигээр ашиглах боломжтой. Энэ нь бусад таблетуудын хамгийн сул тал байсан ажил хэрэг явуулж файл залбуурлаж чаддаггүй байсан сул талыг засаж, мөн тань таблетыг илүү үр бүтээлтэй ашиглах боломжийг олгож байгаа юм. Acer брэнд нь Монголын нийт хэрэглэгчдийн дунд маш сайн чанарын ширээний компьютер болон зөөврийн компьютеруудаараа танил болсон билээ. Тиймээс та бүгддээ бид Acer брэндийн цоо шинэ нэр төрлийн ширээний компьютерийг танилцуулж байна. Гэхдээ энэ бол ердийн нэгэн ширээний компьютер бол биш шүү. Энэ бол асар өндөр хүчин чадалтай мөн Full HD мөн LED зурагт мөн ухаалаг зурагтын хослол болсон. Гэрт ч, албан тасалгаанд ч, ажилд ч үзүр зугаа цэнгэлийн зорилгоор ашиглаж болох хамгийн шилдэг сонголт юм. Та бидний хувьд компьютер зурагт хоёрыг тусад нь худалдаж авдаг байсан үе ийнхүү төгсгөл болж байна. Энэхүү ширээний компьютер маань өмнөх танилцуулсан бүтээгдэхүүнүүдийн адилаар 13-ны мэдрэгчтэй мөн 2 дахь үеийн Gorilla хэмээх шилэн дэлгэцтэй. Мөн түүнчлэн өөр дээрээ суурьсан камерын тусламжтайгаар таны хөдөлгөөнийг мэдрэх боломжтой. Өөрөөр хэлбэл та зайнаас компьютераа удирдах боломжтой болж байна гэсэн үг. Энэ заавал гар хулгана бүр мэдрэгчтэй дэлгэцийг ч гэсэн ашиглахгүйгээр компьютер алсаас ашиглах боломжийг танд олгож байгаа юм. Загвар дизайны хувьд ч гэсэн энэхүү компьютер маань маш гайхамшигтай. Та бүхний харж байгаачлан энэхүү компьютер процессор нь дэлгэцэн доороо багтсан. Түүнчлэн ердөө 3.5 см-ийн зузаантай учир маш цэвэрхэн харагддаг. Үүнээс гадна доод суурь нь шилэн учир гэрт нь яг л агаарт хөвж байгаа мэт сэтгэгдлийг төрүүлэх болно. Ultrabook, inspired by Intel. Unicorns, zebras, you're in your underwear, in space. This is the perfect project for you right now. Where are you going? We all have our hidden passions. For Megan Fox, this is a passion for marine life. That's why we designed the new Acer Aspire S7 Ultrabook so Megan could follow her dream and talk to dolphins. That would enable us to start to hear dolphins in an entirely new way. Brilliant. You're brilliant. Hi, everybody. Oh, welcome. And this is Xenia. Hi. How's it going? Try increasing the high frequency by 10%. Are the microphones in position? Egg. Oh, yeah. No, this is Fish. I don't know what this one is either. She stopped close to him. Her hands rose and dropped on his shoulder. Okay, should we try this again? Let's go. Xenia? Let me just adjust this. Hello? Hello, Megan. Don't I get a hug? Манай BSB Series компани хамт олон 1991 оноос хойш дэлхийд шилдэг дэвшилтэт технологийн бараа бүтээгдэхүүнийг Монголынхаа хэрэглэгчдэд зориулан хамгийн түрүүнд оруулж ирэхийг зорж ажиллаж ирлээ. За энэний нэг илрэл бол бид нар 1996 оноос дэлхийд алдартай Тайваны Acer брендийн барааны албан ёсны дистрибьютор болсон явдал юм аа. Acer брэндтэй бид 16 жил хамт ажилласны үр дүнд манай хэрэглэгчид Acer брендийг маш сайн мэддэг болсон байх гэж би боддог. За үүний нэг илрэл бол одоо манай салбар бүх дэлгүүрүүдэд Acer брендийн бараа бүтээгдэхүүн өргөн сонголттойгоор дэлгэгдэж худалдаалагдаж байгаа. За тэгээд энэ жилийн хувьд Acer брэнд цоо шинэ бүтээгдэхүүн гаргасан. Тэр нь Windows 8 үйлдлийн систем дээр ажилладаг touch screen бараа бүтээгдэхүүн гаргасан. За энэ шинэ бараа бүтээгдэхүүнээ дэлхий даяар 10 сарын 26-наас нэвтрүүлж байгаа. Түүний илрэл одоо Монголын зах зээлд бас цаг хоцролдоггүй энэ бүтээгдэхүүн орж ирсэнд бид нар бас туйлын баяртай байна. Ингээд та бүгд хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологийн Aspire S7 бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл BSP-гийн салбар дэлгүүрүүдийг зориорой. Манай дэлгүүрүүдийн хаалга та бүгдэд байнга нээлттэй байх болно. Ultrabook, inspired by Intel. Unicorns, zebras, you're in your underwear, in space. This is the perfect project for you right now. Where are you going? We all have our hidden passions. For Megan Fox, this is a passion for marine life. That's why we designed the new Acer Aspire S7 Ultrabook so Megan could follow her dream and talk to dolphins. That would enable us to start to hear dolphins in an entirely new way. Brilliant. You're brilliant. Hi, everybody. Oh, welcome. And this is Xenia. Hi. How's it going? Try increasing the high frequency by 10%. Are the microphones in position? Egg. Oh, yeah. No, this is Fish. I don't know what this one is either. She stopped close to him. Her hands rose and dropped on his shoulder. Okay, should we try this again? Let's go. Xenia? Let me just adjust this. Hello? Hello, Megan. Don't I get a hug? Энэ нэвтрүүлгээрээ та бүхэндээ Acer брендийн цоо шинэ загварын компьютерүүдийг танилцууллаа. Компьютер сонирхогч хүн бүрийн сонирхлыг нэг зүйл татаж байгаа гэж бид итгэлтэй байна. Энэ бол компьютерийн үзүүлэлт. Acer Aspire M5 Intel Core i5 процессор, 6 GB RAM буюу шуурхай санах ой, Nvidia GeForce GT 240 MLE 1 GB-ийн RAM-тай, 500 GB-ийн hard disk, 2 дугаар үеийн Gorilla шилээр хийгдсэн 13-ны мэдрэгч бүхий тач дэлгэц, мөн Optic Disc уншигч, Windows 8 үйлдлийн систем. Acer Aspire S7 Intel Core i7 процессор, 4 GB RAM буюу шуурхай санах ой, 250 GB hard disk, Windows 8 үйлдлийн систем. 2 дугаар үеийн Gorilla шилээр хийгдсэн 13-ны мэдрэгч бүхий тач дэлгэц. Acer Iconia W700 таблет компьютер, Intel Core i5 процессор, 4 GB-ийн RAM буюу шуурхай санах ой, 60 GB-ийн багтаамжтай hard disk, 5 мегапикселийн урд хойд камер, 2 дугаар үеийн Gorilla шилээр хийгдсэн 13-ны мэдрэгч бүхий тач дэлгэц. Acer Aspire 7600U, Intel Core i7 процессор, 8 GB-ийн RAM, Nvidia GeForce 640M, 2 GB-ийн RAM-тай. 3.5 см-ийн зузаантай процессор нь дотроо багтсан. Мөн Full HD LED дэлгэцтэй, HDMI болон кабелийн оролт, алсын удирдлага. Манай хаяг 3 4 дугаар хороолол BSP Megastore. BSP Аманхуур Megastore 13 дугаар хороолол Алдарт эмнэлгийн замын урд талд. Засгийн газрын ордны ард BSP компьютерийн дэлгүүр. BSP 100 айл Superstore. BSP 5 шар Superstore. Ultrabook, inspired by Intel. Unicorns, zebras, you're in your underwear, in space. This is the perfect project for you right now. Where are you going? We all have our hidden passions. For Megan Fox, this is a passion for marine life. That's why we designed the new Acer Aspire S7 Ultrabook so Megan could follow her dream and talk to dolphins. That would enable us to start to hear dolphins in an entirely new way. Brilliant. You're brilliant. Hi, everybody. Oh, welcome. And this is Xenia. Hi. How's it going? Try increasing the high frequency by 10%. Are the microphones in position? Egg. Oh, yeah. No, this is Fish. I don't know what this one is either. She stopped close to him. Her hands rose and dropped on his shoulder. Okay, should we try this again? Let's go. Xenia? Let me just adjust this. Hello?